төсвөөс танах боломжтой хэд хэдэн хувилбаруудыг улсын хурлын гишүүд хэлсээр энэ таны тухайд бас нэг хувилбар ярьснаас энэ талаараа та мэдээлэл өгч. Хоёр боломж байгаа юм боломж бодож байгаа. Эхнийх нь бол төрийн бүтцийг цомгдох хэрэгтэй байна. 16 янтай, нэмэх нь 4 сайттай, 3 шадар сайттай, ерөнхий сайттай гэдэг нийтдээ 20 сайт байгаа. 16 яамны хариуцж байгаа чиг үүргүүдийн давхарцсан тоогоор 225 байлаа. Засгийн газрын тухай болон дээр те. Эднийг нэгтгэл хараад үзэхлээр зохицуултыгаа бид нэр зөв хийж чадах юм бол 10 хүртэлх яам бол зөвлөх боломж нь бол харагдаж байна. Гэтэ яг тухайн засгийн газрын тэргүүн нөр яаж хийх юм байгаа бас ухаанаас илээсэй гэж бодож байна л да. Тэгэхээр хэрвээ ингэж цомгтож чадаад чиг өргүүдийн зөв газрыг хуваарлаж явах юм бол нэг их найд хүртэлх дөрөвний хэмнэлтийг бий болох боломж нь харагдаж байгаа. Хоёрдугаар боломж нь бол зам тээврийн яамн дээр замын хөрөнгө оруулалтын ажил 959 тэрбум төгрөг байгаа. Ойролцоогоор нэг их найд төгрөг тийм ээ. Тэгэхээр зохицуултаа бид нар зөв хийх хэрэгтэй гэж бодож байна. Яаж зохицуулах вэ гэхээр одоо орон нутагт нөө хаан ч юм уу зам барьсан улсын төсөв хариуцж байгаа. Энийгээ болио. Нийслэлээс аймгийн төвөд хүртэлх замыг нь бол улс хариуцъя. Аймаг дотор явах замуудыг нь бол орон нутаг маань өөрсдөө шийдээ. Орон нутаг маань их усрээд энэ ямар байдлаар олж ирэх вэ гэдгийг нь бол орон нутагт нь эрхийг өгчээ. Төр үйлчлэлийн төлөвлөлөө хэрэгжүүлэх боломжтой бол тэрийг бас боломжийг нээж өгье те. Тийм байдлаар их юм бол зам дээр оруулж байгаа энэ хөрөнгө оруулалтыг бид нэр хүний хөгжлийн бодлого буюу боловсрол эрүүл мэнд гэсэн салбар руугаа шилжүүлж болох юм болов уу гэсэн одоо сүүлийн 1 жил хагас хугацаанд ажиллаж байгаад харсан зүйл харагдаж байна. Ер нь багш нар ажил хаяад 11 хончлоо. Эмчнэр одоо өнөө маргаашгүй ажил хаях чинь тий. Одоо энэ нийгмийн асуудал тулгамдсан манай бүлэг ч юм уу. Удаагийн намын гишүүний ороод хөтөл хуралдаад шүү дээ. Энэ ер нь хэр зүйтэй юм бэ таны хувьд? Багш нартай хуралдаж байгааг нь та асууж байна. Монгол Ардын намын бүлэг одоо ингээд асуудлыг шийдгээд орой хуралдаж штэ. Гэтэл одоо багш эмчнэрийн асуудлыг ерөөсөө сөхөж ингэж нэгтээ тавихгүй байгаа нь тийм асуудал үүсгээд амдаг чүмжил дагуулдаг юм л та. Нэгт тавьж байгаа тэрнийг мань ойлгоосаа гэж бодож байна. Эрдэнэбат гишүүн маань одоо үйлдвэрчний хэвлэлийн төлөөлөл болж улсын хурлын гишүүн болсон тийм ээ. Бид нар уржиг дээр багш нарын төлөөллийг хүлээж авч уулзаад Наранбаяр сайттай боловсролын яамныхантай цуг уулзсан. Ойролцоогоор 2-3 цагийн уулзалтыг хийсэн. Энэ дээр бол миний зүгээс бас саяны хэлсэн боломжтой төлбөрүүдийг санал болгосон. Үнэхээр одоо цалин шууд 2026 онд 3.5 сая болгоод нэмэгдүүлэхэд нөгөө талдаа бид эрсдлээ бодох хэрэгтэй. Инфляцаа бид нэр өдөөх юм биш үү тийм ээ. Тэгэхээр төсвийн урсгал зардал жишээлбэл 1 их 80 төгрөгөөр нэмэгдэхэд инфляцид үзүүлэх нөлөө 1.5% байгаа. Тэгэхээр одоогийн байдлаар цалингийн сан маань нийт төрийн албаагчдын цалингийн сан 7 их 80 төгрөг байна. Бид нэг 3.5 сая төгрөгөөр бүх одоо багш эмчнэр цаашлаад бусад төрийн албаа багш нар байна ч гэсэн бидний нэмүүлэх ёстой гэсэн байдлаар магадгүй жагсаал хийж магадгүй шүү дээ. Тэгэхээр энэ бүх боломжийг нь одоо нийт төрийн албаа багчдыг 3.5 сая төгрөгтэй болгоно гэх юм бол цалингийн сан байна 13-аас 14 их найд болж нэмэгдэнэ гэсэн. Тэгэхээр одоогийн байгаа байдлаас 2 дахин нэмэгдэнэ гэсэн үг шүү дээ. Тэгэхэд инфляц маань одоо 8 сарын гүйцэтгэлээр 8.8% таа байсан болвол яг энэ байдлаар багш эмчнэрийн цалин нэмэх юм бол Монголын инфляцийн түвшин 14-15% болоод явна. Тэгэхээр бодлогын хүү маань 16-7% болно. Банкнаас олгож байгаа зээлийн хэмжээ 20% даваад явна гэсэн үг. Тэгэхээр талх 5,000 төгрөг болоод нийт одоо байгаа цалингийн хэмжээ маань 3.6 сая төгрөг болоход өнөөдрийнхоос нэг ялгаагүй түвшинтэй одоо үр дүнд хүрчихвээ гэсэн эрсдэл бас байгаа. Тэгээ миний зүгээс санал болгосон зүйл бол үйлдвэрчний эвлэлийн талаас 2-3 хөлбөрийг бэлтгэх ёстой болов уу гэж бодож байна. Цалин одоо магадгүй 1.5-2 сая гээд нэмээд явна. Нөгөө талдаа бол орон сууцны асуудлыг нас шийдэж өгч болж байна шүү дээ. Тэгэхээр манай хууль хүчний байгууллагууд бол одоо Тэмүүжин гишүүн хууль зүйн сайд байхдаа их эрчимтэй эхлүүлсэн. Манай хууль хүчний байгууллагууд, цагдаагийн байгууллагууд гэсэн прокурорын шүүх байгууллагууд маань өөрсдөө тэдэндээ зориулсан орон сууцны бодлого гэсэн хөтөлбөртэй. Тэгэхээр багш эмчнэр буюу энэ төрд ажиллаж байгаа багш эмчнэртэй зориулсан орон сууцны бодлого бас байх ёстой гэж бодож байна. Тэгэх юм бол цалингийн хэмжээг бол одоогийн одоо өссөн хэмжээгээр нэмэгдүүлж чадахгүй байх юм бол одоо инфляци эрсдлээ тооцоо тийм ээ. Тэгэх юм бол нөгөө талд орон сууцны асуудлыг бас шийдэж болно шүү дээ. Хэрвээ та багш эмч төрийн байгууллагад ажилладаг байх юм бол орон сууц ипотекийн зээл нь доожир дараалалгүй орно очих тийм үү. Эсвэл одоо зах зээлийн үнээс нь одоо арай бага үнийн дүнгээр орон сууц нийлүүлэх тийм одоо төрийн орон сууцны корпорац, нийллийн орон сууцны корпорацид маш олон орон сууц барьдаг байгууллагууд байна шүү дээ. Тэгэхээр эднийг ашиглаад бид нэр багш эмчнэртэй бас орон байрны асуудлыг шийдэж чадах гэсэн ийм хувилбаруудыг ингээд 2-3 төрлийн хувилбарыг гаргаад
Тэгээ боловсролын яамнаас ч гэсэн дээрээс нэмээд одоо яг орос улсны асуудлыг хариуцж байгаа сайдын зүгээс нас хамтарсан байдлаар энэ олон хувилбаруудаас хамгийн боломжит хувилбар буюу цалин нэмсэн ч инфляц нэмэгдэхгүй байхаар энэ зөв шийдлээ гаргах хэрэгтэй гэж бодож байна. За баярлалаа.